сургууль театрын урлагийн сургуулийн ялалтын бэлгүүт сорогчтой найруулах жүжиглэх урлаг хөтөлбөрийн 3-ын Б курсын мэргэжлийн уран чадвар хичээлийн сүүлчийн шалгалт эхлэхэд бэлэн боллоо. Эзэн минь! Намайг хөөсөн эзэнтэн минь! Намайг хөөсөн эзэнтэндээ зарцсан нь болоод заналт дайснаа буруу таньсныг нь өөрт нь заавал мэдрүүлнэ. Өөрийнхөө хэрэг өмчийг ч харуулна. Хоол өгөөч. Өлсөөд. Эзэн минь. Чи юун хүн бэ? Би жирийн хүн. Ямар хэргээр яваа хүн бэ? Надад итгэсэн хүнд амийнхаа адилгүй золиослох. Би бол ийм л хүн. Надаас юу хүсэв? Би алба хаах хүсэлтэй. Хэнд тэр? Танд. Тэгээд чи юу хийж чадах юм бэ? Морь унаж хурдан гүйж чадна. Төвөг багатай ажлыг түргэн шурхай гүйцэтгэж чадна. Чи ингэхэд хэдэн настай вэ? Би 45 тай. За яах вэ? Чи миний зарц бол. Хоолны дараа хоол гэснээс хоол юу болж байна? Аа? Миний охин хаана вэ? Ядаж миний алиа хаа байна? Аа?. Үгүй тэгээд дуудахаар яагаад ирдэггүй юм бэ? Хөөш. Би чамаас юм асуугаад байгаа юм биш үү? Миний хорт. Шуудхан хэлэхэд таны охин энд ирэх тун дургүй байгаа гэж надад хэлсэн. Дургүй гэнэ. My lord, та одоо болтол нэг зүйлийг анзаарахгүй л байна уу? Энэ ордонд эхэс дээдсээс авахуулаад хэн ч таныг хүндэтгэж үзэхээ болиод удаж байна. Би ч гэсэн. Тэгвэл би та нарынхаа хэн болж таарч байна? Вангийн хатны эцэг. Хай. Вангийн монох гүйл. Эзэн минь, та намайг өршөөж хайр. Мөхөс миний түмэн буруу. Та бүрэн сүрлэг сэдлийн заларч хайр. Тэгсэн чинь дээр байлгүй. Өө. Чи яасан муухай харцтай юм бэ? My lord, my lord. Би өлөгч биш, новш ч биш. Та намайг уучлж хай. Үгүй. Хөгшин настай хүнийг хүндэлж суу. За эндээс. Баярлалаа найз минь. Чи үнэхээр самбаатай юм. Үнэнч байсны чинь төлөө би чамайг шагная. Би бас энэ үнийг хэлсэн. Хей! А! Миний малгайг ав. Миний малгайг өмсөөд яв. Миний малгайг авчих л даа. Бөөж авчихгүй. Эй! Би нэг би. Энэ буруутныг өмөөж байгаа чинь тэр гэр. Учир нь энэ хоёр авах юм шиг юмаа өргөмжлөөд ухаантай ганц охиноо хөөгөөд явуулчихсан юм. Тэгэхээр ийм алиа амьтанд алба хархан алиа тэнэгийн малгайтай байвал зохино. Дараа! Ямар байна? Гоё байна, гоё байна. За надад хоёр малгай байсан бол нэгийг чамд өгмөөр. Нааш надад ганцхан л малгай байна. Үнэн үг сонсгоо. Хэлээ. Ир хавш шав нач ил яс нач ир хүч хэлэхэд эхэс дээдэс дуртай. Ша ла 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 ша ла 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 үргэлж хүн үхэлцэж бүгд мөлхөж өгсөн бол авсан өө болсон бол эх авсандаа санаа амрахыг эдгэнтээ тэргүүнийг ингэж мөлждөг юм даа. Өмө саламдаа. Тэнэг юм чинь тэнэг юм ярьж байх шдээ. Тэнэг. Болсон гэж. Энэ хүн хэлээдгүй яах гээд байна? Энэ муустай намайг тэнэг гэсэн. Энэ чинь тэнэг гэж хэлсэн үг биш байна Миллер. Тийм шүү. Эзэн тэдмээ хоёр хуваагаад хоёр охиндоо өгчихсөн юм чинь амаараа шараа гэж хэлэхгүй юу? Намайг дахиад ингэ худлаа яриад байвал уу? Золгоо тавьчих шүү. Юу? Та огтоосоо шал өөр юм гэж. Та намайг худлаа хэллээ гэж зодох юм. Харин охид чинь намайг үнэн хэллээ гэж зодох юм. Ингэж амьдарснаас би тэр зүг гэсэн ичиг болж өгсөн минь дээр юм байна. Би явлаа. Би явъя. Би явлаа. Наашаа. Хайч гэвч. Гэхдээ би та болгоныг яасан ч үсрэхгүй. Яа. Яагаад гэж вэ? Яагаад гэвэл та хэн ч биш. Ядч л би энэ ордны алийн хүн шүү дээ. Лүрс. Лүрс. Лүрс ирлээ. Лүрс ирлээ. Би яах вэ? Би Лүрс. Чи чинь юунаа ингэтлээ оруулаа бай. Ойрын уулгаад байдаг болчих. Охидынхоо уурласан уурлаагүйг мэддэггүй байсан цагтаа та хүн шиг хүн байсан дуу. Эцхийн аргагүй энэнээс чинь эхлээд эмх журам тэрэг зарчин эргэн тойрноо зэмлэж хараагаад энгүй өмнө дэгдээгээд байна. Миний хэлснийг ойлгож мэдээд эднийгээ номлогчноо гэсэн чинь та харин хөөгшүүлээд тамтаг надад хүйцэл. Битгий надад гомдоорой. Би өөрөө л цээрлүүлэхээс биш улс орны тусын тулд уурлаж байхад минь уучлаарай. Тэрнээс биш аавыгаа яалаа гэж зэмлэх юм бэ? Галаа юу гэдэг нь энэ дээ. Чи чинь миний охин мөн үү? Миний хэлснийг ойлгож мэдээд муу явдлаа засч үзээ. Эдвэр маяглаад хэрэггүй үстэй. Танд ерөөсөө зохихгүй байна. Харж байна охин минь. Ирэн ургаад эцгийгээ мөргөж байна. Би ер нь юу болж байгаа вэ? Лир байхаа больж. Эсвэл би муухай зүү зүүдэлж сэрж чадахгүй байгаа юм уу? Алив хэлээд өгөөч тамина. Лир вангийн тамтаг болж Би хэн болохоо мэдэж авмаар байна. Миний ван хэргэм зэрэг бусад хүндэтгэлийн хэр хэмжээ ер нь юу болчихоо вэ? Гартаа атгаж. Үүтэл доороо дарах гээд байна. Эрхэм хадагтай нэр хэн билээ? Таны хийж байгаа юм бүхэн наад маягтай чинь адилхан байна. 100 цэрэг зарц нарын чинь зугаа цэндлэн дэндээд миний энэ орд харшийг захын гуанз шиг болгоод байна. Үнэнийг хэлэхэд таныг би гуйх биш, тушаах ёстой. Хагас цэргээ тараагаад эзэн ордныг минь султага. Хэдхэн цөөхөн цэрэг хөгшин танд хүрнэ. Тэнгэр чамайг нэрхэг. Тэсэлжин ордныг чинь нурааг. Замд бэлд. Морьдоо нэмэл. Завхуул хүүхнийхээс явъя. Өөдгүй чамтай би дахиж уулзахгүй. Өөр нэг охин надад байгаа. Зарц нарыг минь зодох эрхийг хэн танд олгосон юм бэ? Эрх дураараа цэргүүд чинь ч эцэд биднийг ч тоохгүй байна. Төрүүлж өсгсөн охин минь тэрсэлж муу юм шүглэхээр тэнгэрийн луунаас ч муухай болох юм аа. Бага охин Кордели минь бараа сураг нь хаана байгаа л халамж хайрыг хөөж хаяжгаад хар харыг дэргэдээ аваад үлджээ. Тэр үед би сохор байжээ. Буян охиныхоо мөрийг мөлхөөд ч хамаагүй олчихонгүй. Мориндоо. орж ирэхгүй байгаа юм бэ? Юунаас айгаад? Юунаас ч айгаагүй. Жүжүү! Чи суу л даа. Чи өөрөө ч суухгүй шүү дээ. Манай энд ирсэн найзууд намайг суухыг хүлээдэг байхгүй юу? Энд үнэхээр олон хүн бужигнасан сонин газар юм аа. Яасан? Тэгээд чи айгаа юу? Үгүй. Энийг чамд. Энэ хэдэн жил ийм л газар амьдарч байсан юм уу? Тийм. Яасан? Энэ газар чамд таалагдахгүй байна уу? Сайхан, сайхан. Чи яагаад хувцсаа тайлахгүй байгаа юм бэ? Хувцсаа юу? Яагаад гэвэл орж ирээд шууд хувцсаа тайлж сураагүй юм аа. Өрөөн дотор жоохон хүйтэн байна уу? Хүйтэн гэж юу? Надад бол улам л халуун болоод байна. Чи хар л даа. Цомхон онгорхой орхичихсан байна. Сайн хаасан. Чи өөрөө хар л даа. Хавар болчихоор байхад бас л хяруутай. Хяруу? Чи сая хяруу гэсэн үү? Чи нээрээ л багадаа хяруунд дуртай байсан шүү дээ. Тийм. Би багадаа хяруунд маш их дуртай байсан. Тийм ээ. Ямар гоё гэж. Яасан? Саяных надтай адилхан байсан уу? Тийм ээ. Яг л чиний хүүхэд нас шиг. Дааши. Өөрхөн тийм үе байсан. Гэхдээ би өмнө нь тийм хүүхэд шиг байсан гэж үү? Юу л даа? Чи гөөлтөж. Жүжүү. Юу? Би Өршөөгөөрэй. Чи сая намайг хэн гэж дуудаж байв? Жүжүү. Чиний нэрийг хэллээ. Чи сонсох дургүй байгаа юм уу? Жүжүү. Жүжүү. Хэдэн жил намайг ингэж дуудсангүй вэ? Дааши чи дахиад нэг дууд даа. Яасан бэ Жүжүү? Маш сайхан. Бүр маш сайхан. Бас маш муухай. Чи дахиад хэлээч. Жүжүү. Энд хүн байхгүй дээр чамтай нэг зүйлийн талаар ярих гэсэн юм аа. Сэтгэл тийм ээ. Миний сэтгэл чи хичнээн. Жорж! Миний сэтгэл гэсэн үү? Энэ хэн бэ? Жүжүү. Энэ хэн? Жүжүү. Энэ хүнийг Байлуу гэдэг. Энэ хэн? Дээд зэрэглээ. Жорж, чи ч. Бурхны өрөө. Байцаа. Би нээрээ чиний унтлагын өрөөнд унтчих. Би бүр бөөлжиж. Намайг уучлаарай. Намайг уучлаарай. Pardonnez-moi, mademoiselle. Би явах хэрэгтэй юм шиг байна. Намайг өршөөгөөрэй. Энэ чи яагаад тэрнтэй дотноо? Чи тэрнийг үзэн ядмаар сонин амьтан гэж бодохгүй юм уу? Жүж. Тэр хэн? Чи мэдмээр байна уу? Тэр эндхийн их өндөр зэрэглэлийн хүн. Гадаадад суралцсан оюутан. Хамгийн гол нь тэр халаасандаа маш их мөнгөтэй. Мөнгөтэй гэж Мөнгөтэй байж надтай ойртож болно. Нэг үе намайг бүжиглэдэг байхыг эргүүлдэг байсан юм аа. За. Тэгвэл чамд ингэж хандж байгааг буруутгаж болохгүй юм байна л даа. Раши. Чи яг юу ярих гээд байгаа юм? Аа. Сэтгэлийнхээ талаар. Би сэтгэлдээ чамайг. Ашгүй өнөөдөр итгэсэн байх шүү. Өнөөдөр цөөнгүй зочид ирсэн шүү. Лөвүүе. Тавдугаар эх. Фанкешен. Товчооны дарга. Бас Фан менежер гурван удаа ирсэн юм байна. Аа, бас тийм. Хүү овгтны 8 дугаар эмээ хүртэл өнөөдөр таныг ордондоо урьсан юм байна. Чембай. Өнөөдөр тэднийд очиж тоглоно шүү. За, дөнгөж та сая хэлчихлээ шүү дээ. Сайн уу. Сайн уу. Чин ухаан. Энэ чинь хэн бэ? Аа? Энэ хүн үү? Энэ хүн миний үл ах байгаамаа. Үл ах. Ах гэнэ. Үл ах нь юм биз дээ. Тэр удахгүй энд унтана гэсэн. Үгүй. Би одоо явлаа. За. Чиний туг. За. Манай ах. Та хүн явуулаад миний орыг ганцлуулаад өгч болохгүй. Тэгээ тэгээ. Аа, чем байлаа. Хурдхан шиг бэлэн болно шүү. Чи яасан хөөшлөгдөв? Чиний үг яриа. Алхаа гიშгэ. Байгаа байдал үйл хөдлөл чинь бүгдээрээ өөрчлөгдчих. Чи өөртөө шиг гэнэт цайлган охин байхаа больчих. Чи намайг завхай зайлна гэж бодож байна. Би Чи зүгээр л үнэнээ хэлчих. Тийм ээ. Би чамайг энд ирээд ийм дураараа болно гэж бодсон. Би тэр холоос. Чамайг ийм байдалтай байхыг сонсоод итгэв. Миний хайртай хүнийг ганцхан золсоор ч үнэлэхгүй байна гэдгийг сонсоод итгээгүй. Гэхдээ би харлаа. Өөрийнхөө нүдээр ч үзлээ. Эмэгтэй хүн ганцаараа буудалд амьдарч есөн бусын хүмүүстэй найзлаад ийм юм хийгээд явж замбраагүй доройтсон. Чи надаар юу хэлэх гэсэн? Чи ямар дорвитой юм бэ? Чи яаж надад доройтсон гэж хэлж чадаж байна вэ? Жүжүү. Чи бид хоёр ямар холбоотой хүмүүс юм? Би чамайг ийм байдалтайгаар харахыг хүсэхгүй. Чи надтай хамт яваач. Явах. Тийм ээ. Надтай хамт. Хаашаа явна гэж? Манай гэрт хүн байхгүй чи харж байгаа үстэй. Үгүй. Манайх руу. Би чамайг эхнэрээ болгож авмаар байна. Жүжүү. Надтай гэрлээч. Би чамтай л хамт явмаар. Болно. Болно. Тэгвэл чи зөвшөөрсөн гэсэн үг үү? Гэхдээ дааш. Би чамаас нэг юм асууя. Юу? Чи хэр их мөнгөтэй вэ? Би чиний санааг ойлгосонгүй. Ойлгоогүй. Би чамаас намайг тэжээж чадах уу гэж асууж байна л даа. Би хүнээр тэжээлнэ. Чи энийг ойлгож байгаа үстэй. Гэхдээ Жүжүү чи аль хэдийн өөрийгөө хэн гэдгээ мартчихаж. Чи намайг хэн бэ гэж асууж байна. Харин чи сонсож байна. Миний гарт их бичгийн эрдэм номтой сурвалжит айлын охин. Чинь охой боловсролтой эмэгтэй. Эцэг минь өнгөрсөн. Гэр минь нэн ядуу болсон. Кино тоглож үзсэн, улаан хүчийн эмэгтэй хийж үзсэн. Би өөрийгөө хэн гэдгийг мэдэхгүй байна гэж юу? Гэхдээ Жүжүү чи өөрийгөө хэтэрхий өндөрт өргөөд байна шүү дээ. Тийм ээ. Яагаад болохгүй гэж? Би ганцаараа зүтгэж ирсэн. Төрсөн нутгаасаа гарч найз нөхдийн туслалцаа ч авалгүй. Явлаа бол явлаа. Явж чадахгүй бол үхнэ. Дааши чи одоо хар л даа. Би сайхан амьдраагүй юм гэж юу? Жүжүү. Гэхдээ ингэж олсон мөнгө чинь чиний хувьд нэр хүндтэй юм уу? Би муу аргаар хүн хуурч би мөнгө олоогүй. Би тэд нартай л адилхан мөнгөнд дуртай арга хайж мөнгө олдог. Гэхдээ миний олсон мөнгө миний хамгийн нандин зүйлээр хохирч олсон мөнгө. Би муу аргаар хүн хуурч би мөнгө олоогүй. Учир нь би маш их өөрхийлөлтэй эмэгтэй. Жүжүү. Мөнгө хүний сэтгэлийг хувиргадаг гэдгийг чи мэддэггүй юм уу? Хүний амьдралд хамгийн чухал зүйл нь хайр сэтгэл. Тийм ээ, хайр сэтгэл. Хайр сэтгэл. Хайр сэтгэл гэж юу юм? За. Гэхдээ би чамд заавал ойлгомоор. Чи надад ойлгосон. Жүжүү. Би чамаас сүүлийн удаа л чи надтай хамт яваач. Би яагаад ч чамтай хамт явж чадахгүй. Хэрвээ чи надтай хамт явахгүй бол Яана гэж? Би маш хол явна. Тийм ээ, би явна. Зөв шүү. Энэ чинь харин эр хүний ярьдаг яриа байна. Чи одоо явж болно. Тэгээд чамд үнэхээр намайг хийх сэтгэл байхгүй гэж үү? Тэгж хэлж болно. Жүжүү. Хоёулаа гарцъя даа. Баярлалаа. Тэгвэл хагацъя даа. Тэгээд хагацъя. Нааши. Чи үнэхээр явах гэж байна уу? Яасан бэ, Жүжүү? Чи надтай хамт явах гэж байгаа юм уу? Би чамтай яагаад ч хамт явж чадахгүй. Учир нь би энэ газар насаараа худалдагдсан. Тэгээд чи намайг яаж явуулахгүй байгаа юм бэ? ертөнцтэй ганцхан хай сэтгэлтэй үнэн чинь чи юм уу? Намайг чамд дургүйдээ чамтай хамт явахгүй байна гэж чи бодоод байгаа юм уу? Жүжүү. Туслаарай! Та надад туслаач! Та зүгээр үү? Та надад туслаач! Энэ одыг бүгдийг бүрэн бүсэлжлээ. Ямар шүү. Энд нэг харагдаж байна. Энийг сулла. Та нар чинь юм хүмүүс үү? Моор үгний сүнс чи. Нүгэл чинь ихтэй. Диваажингаас эргээд ирээ. Эсвэл энэ зэвгүй ардын аль ертөнцийн дээр чи шөндөө эргэж тойж явна. Ярих юмаа яар. Би чөтгөрөөс айдаг хүн биш. Та буруу бодож байна. Би амьд. Та надад хүрч үзсэн биз? Хэн таныг ингэсэн? Намайг миний хайрт хүү Франц гэсэн. Надад Францыг авчир. Та нар чинь хайр. Тэр миний ямар ч буруу байх. Цэвэр өршөөж харь. Би том хүүгээ өөрөө тарчлааж олсон. Одоо харин том хүү маань намайг тарчлааж байна. Энэ бол бурхдаас надад өгсөн гэсгээр. Та тэрнийг минь өршөөл. Франц өгсөн гэж юу? Чи Францыг яаж таних? Одоо Францын ах Карл тэнгэр дээрээс бид хоёрыг хараад сууж байна. Карл аавынхаа уучлаарай. Хүү чинь таныг олж ирсэн. Миний дүү Карл надад бурхдаас заяасан сайхан юм байсан. Би гэдэг тэнэг хүн. Яаж өөрийнхөө гараар хурааж би нэг хүүгээ алдаж үзсэнгүй. Та одоо хоёр дахь хүүг минь амийг өршөөж хайрлалаа. Би танаас Та хоёр хүүгээ бүр алдсан. Хэрвээ би та Карл нар байсан бол тэр өдий намайг ирээд хайрлаж хамгаалах байсан. Яаж тэгэж чадсангүй. Миний хүү чи амьд байсан юм уу? Би гарын шиг Аав чамайг хараад тэнэж байна аавынхаа уучлаарай миний хүү хаанаас гараад вэ? Би Карл биш. Би чамайг хараад тэнэж удаагүй. Би Карл биш. Чи тэгвэл Карл биш байсан бол яах гэж намайг энэ зовлон хоос салгаж байгаа юм бэ? Чи Карл миний хүү. Мөн болохоор намайг аварсан тийм биз дээ. Би танаас ганц л эцгийн айдас ямар ч зовлонгоос эдлэгдэнэ гэсэн. Та намайг айцлаж өгөөч. Бурсгах нүүрнээс бүтжээгүй. Эцэгтэй өршөөж байгаа юм шиг. Сайхан боллоо. Амалиа охин минь. Миний охин. Амалиа. Карл. Би Карл биш ээ. Тэнгэр. Карл. Муухай маа. Одоо эндээс зай. Карл. Би тэр Карл чинь биш. Чи солиочих юм. Карл. Би чиний Амалиа байна. Амалиа. Би чиний Амалиа. Карл. Үхээд өг! Энэ худал хуурмаа дүүрсэн ертөнц тэр чигээрээ мөхөг. Тэр эднэр алууч, дайрч, эдний толгойлогч чиний хайртай залуу. Таны хүү. Карл чинь би бай. Аав минь. Уучлаарай. Аав. Аав, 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 аав. Ухаан могой. Чи ч гэсэн эндээс зай. Чи ойлгохгүй. Би дээрэмчин болсон. Тийм болохоор чи бид хоёрт хамт байх боломж гэж байхгүй. Үгүй. Би чамайг юу ч болсон, хэн ч болсон хайрлах болно, Карл. Харин би. Амалия. Амалия. Амалия, намайг уучлаарай. Зүгээр хайр. Зүгээр. Тэгвэл хоёулаа эндээс явцгаая. Яг одоо эндээс явъя. Энд байгаа бүх хүмүүс бүгд чиний төлөө, чиний төлөө, чиний тэр үргэсэн тангарагийн чинь төлөө энд байгаа. Тэгтэл чи яаж чадж байна? Карл. Ахаа. Таньгүйгээр би яах юм бэ? Би Карл. яах юм бэ? Карл. Чи энэ бүхнийг өөрөө эхлүүлэхэд замын голоос биднийг орхино гэж үү? Худлаа гэвэл чи энийг хар. Энэ чиний төлөө урсан цус. Одоо бол эндээс явъя. Карл. Хэрвээ чи энэ эмэгтэйг дагуулж явах юм бол энэ эмэгтэй шавжны амьдралаар амьдарч уртны үхлээр үхнэ. Яагаад гэвэл бид дээрэмчид болохоор чи энэ эмэгтэйг өрөвдөхгүй байна уу? Би чамаас сүүлчийн гуйлтаа гуйя. Би дахиад ганцаараа хоцрох. Чи намайг хороогоод энэ чин сэтгэлээсээ би чамаас гуйж байна. Ямар ч эмэгтэй хүн над шиг ийм зовлон туулаагүйг чи мэднэ. Чи сэлмээр ганц л далайхан миний жаргал ирнэ, Карл. Чи үхээд ганцаархнаа жаргалтай амьдрахыг хүссэн юм. Би чамайг алж чадахгүй. Хулчгар амьтан. Та нарын энэ толгойлогч чинь хулчгар амьтан. Чи намайг алаад өгөөч. Би танаас гуйж байна. Та намайг алаад өгөөч. Гэмийг чинь гэтлээ байз. Морин хайртай охин ихтэй. Морин гартал үхэх ёстой. Амалия. Худал хуурмаг энэ ертөнцид амьдарч байснаас үхээд ч болов.. Тэнд жаргалтай амьдаръя. Чи яаж байна? Яасан? Та нар надаас одоо өөр юу хүсэх вэ? Та нар надад өөрсдийн өрөвдөлтэй амьдралаа зориулсан. Хариуд нь би өөрийнхөө ганцхан амьд бурхныг алдчихлаа. Ийм худал хуурмаг ертөнцийг өөрсдийн гараар өөрчлөхийг хүссэн ч бид гараа цусаар угааж алуурчид дээрэмчид болсон байна. Одоо явцгаа. Би ахиад та нартай хамт явж чадахгүй. Эндээс явцгаа. Би удахгүй нараас чимчнэ. Наашаа ирсэн. Алдар дээр дээрэмчих байсан хүн мянган удаа өгнө гэж амласан байсан. Нэг мөр тариачин мянган удаа хэрэгтэй. Хүмүүс! Алдар дээр дээрэмчих Карл Мор энд байна! Ирээд бариач! Jane. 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 Байна. Оо, сайн уу хайрт. Тийм ээ. Дөнгөж сая өөрийгөө авлаа. Чамтайгаа байсан бол би бодохгүй яах вэ? Гэхдээ чамтай байсан байгаагүй ялгаа алга. Ойлгож байна даа хайрт минь. Би чинь сайдын дэргэдээс холдож болохгүй шүү дээ. Үгүй тэгэхгүй бол намайг зуучихвал яах вэ? Тийм биз дээ хайрт минь. За ойлгож байна. Би ч гэсэн чамдаа хайртай. За баяртай хайрт сайхан амраарай үнсий хайртай шүү чамдаа. Би хувцас сольчихоод ирвэл та дургүйцэхгүй байгаа биз дээ. Мэдээж үгүй. Та бол ерөнхий сайдын туслах. Харин би бол зүгээр л нэг муу эсрэг намын нарийн хишгийн дарга. Тийм ээ. Энэ бол ардчилал. Би бол ирээдүйн ерөнхий сайд. Харин та бол сөрөг хүчнэл. Тийм л дээ. Ноён Уилли. Би өмнө нь хэзээ ч ийм байдалд орж байсангүй. Тийм үү? Би ч бас. Ноён Уилли. Манай нөхөр мэдэвэл намайг жинхэнэ урч таслах байх даа. Намайг захиалчихсан. Гайхалтай. Би гайхалтай. Бас харт хүрсэн. Бас гурван болол 120. Тэгээд бүгд л надад тэгж хэлдэг. Гайхалтай. Гайхалтай, гайхалтай. Их сайхан шөнө байна. Хөшгөөний чихэр та нар үзэхгүй байгаа зү. Тэгээд эндээс тэр цагийг ойлгож үнэхээр гайхалтай харагддаг. Тийм үү? Би танд хэлсэн шүү дээ. Тэнд Биг Бен, Нельсоны цамхаг гайхалтай биш гэж бодогтой. Яасан бэ гайхалтай? Та арай өндөр байсан шүү дээ. 6 давхарч өндөр биш шүү дээ. Амаач. Судас нь цогцохгүй байна. Ингээд байж чихдэг. Тэр дуудсан болов уу? Мэдэхгүй, мэдэхгүй. Намайг орж ирэхэд хөшиг алтай байсан. Тэрний биед бүлээн дээрээ байсан уу? Тийм ээ. Халуун. Цагдаа дуудъя. Тийм ээ. Цагдаа дуудаад бариад өгөх ёстой юм байна. Болохгүй. Цагдаа дуудаж болохгүй. Юуны чинь болохгүй гэж энд хүн үхчихээр байна аян үгүй. Чиний хай. Цагдаа тэрнийг амь хураална гэж бодож байна. Аян үгүй. Бид нар хэн нэгэнд хэлэх ёстой. Ядаж буудлын эрхлэгчид ч юм уу? Болохгүй, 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 Жайн, болохгүй. Жайн, ойлголт. Би чамайг бодож биш үү? Чи төсөөлд. Ерөнхий сайдын туслах. Нарийн бичиг. Хүүхдэл гурвын бэлгийн дур ханаж. Ийм сонин байвал яах юм бэ? Тийш болохгүй. Болохгүй. Ерөөсөө. Жорж. Тийм ээ. Жорж хэлээ. Жорж. Жорж. Ой. Тийм ээ, миний туслах нэг. Байна. Хоо, нийгэмлэгүүдийн ордон. Тийм ээ, би л байна. Аа, намайг миний туслах Жоржтой холбоод өгөөч. Аа, сайн. Жорж, чи яг одоо энд ирэх хэрэгтэй. Лос Вестийн худалдагч 8 тод зочид буудлаа, зочид буудал. Юу ачаагүй гинэ? Толгоогоо. Жорж зөвхөн толгоогоо. Ноёдоо явж байна ноёдоо. Би завгүй байна. Ноёдоо. Энийг авч. Би завгүй байна. Өрөөний үйлчилгээ ноёдоо. Одоо одоо. Ноёдоо. Одоо. Ноёдоо. Одоо. Уучлаарай ноёдоо. Би тэ цаад болоогүй. Яасан? А? Та энэ дээр цогцолт хийх ёстой. Юу юм? Байна уу? Оо, би энэ гайхалтай буудлын эрхлэгч юугаар тусалж чадах вэ? Ноёдоо. Юу вэ? Миний тагтан дээр. Үгүй алдартай. Тэнд хэн ч байхгүй. Үгүй алдартай. Та ойлгож байна уу? Зос. Би яг одоо нийгэмлэгийн ордонд явж байна л даа. Үгүй ойлгоно доо алдартай. Тэнд хэн ч байхгүй. Тайлаад өгөлтөө. Үгүй харин тэр алдартай. Би таныг хэлээгүй. Байна уу? Аа. Аа. Чи Ой, ноёдоо энэ юу? Наа цаваа зайч. Та ноёдоо энийг Би чамайг яв гэж байна шүү. Аа, ойлголоо ноёдоо. Үдшийг сайхан өнгөрөөлөөрэй. Яг одоо явуучих. Таны хүснээр бол. Яг. Чи яагаад хувцас өмсөөгүй? А? Яагаад хувцас өмсөөгүй? Юу? Та миний нар шинцийг авчихсан шүү дээ. Би өрөөрөө шидсэн гэстэй. Үгүй, та миний унтахын өрөө рүү миний шархыг шидсэн. Аюу, би явмаар. Та миний нар шинцийг өгчих л гуйч. Нар шинцийг өгчих л би явмаар. Тэгэхээр би буруугүй. Би зөөгч өгч. Юу вэ? Даашинзыг зөөгчд өгсөн байна. Миний буруу. Юу зөөгч вэ? Тэгэхээр би яах юм? Аа, тайван бай та. Яа юм? За, хадагт. Бүгд ингэж. Аа, одоо хадагт. Одоо. За, одоо хадагт. Сайн байна уу, ноён үйл. Сайн уу? Энэ буудлын номер 1 эрхлэгч байна да. Би яасан бэ? Юу тэгэхээр ноён үйл. Таны гэр зүгээр үстэй. Зүгээр. Нэмээ байгаагүй маа. Маш ноцтой асуудал гарсан байна, ноён үйл. Тэгэхээр За. Тэгэхээр Тэгээ яасан бэ? Ноён үйл. Танай өрөөний тагтан дээр нэг эрэгтэй хүн байсан гэж танай хажуу талын өрөөний эмэгтэй надад хэлсэн юм л да. Тэгэхээр хадагт. Энд хэн ч байхгүй байгааг та бид хоёр дөрвийн дөрвөн нүдээр харж байна шүү дээ. Магадгүй зугаа ч юм. Үгүй, гэхдээ гарцаагүй танай тагтан дээр гэж хэлсэн л дээ. Тэр эндүүрсэн байна. Хэлэхдээ 10 гаруй минут яг ийм тэгээд бүр ийм байдалтай байсан гэж хэлсэн. Хадагт. Би яг одоо явах хэрэгтэй. Би нийгэм төлөө олонд очихгүй болохгүй байх л та. Та намайг харж байна уу? Баяж. Ажилдаа дарагдаж гүйцэтгэе. За, явъя. Тэгэхээр би танай унтлагын өрөөг шалгаж үзэх хэрэгтэй. Аа? Унтлагын өрөө бэ? Юу бэ хадагт? Өшөөр унтлагын өрөөний дагуу тагт үргэлжилдэг юм аа ноён үйл. За яв. Буудлын эрхлэгчийн хувьд унтлагын өрөө шалгана гэдэг үнэхээр гайхалтай зүйл шүү. Тийм ээ хадагтай? Тийм ээ. Би байгаа. Би бүр цуцаа гарталгүй лээ. Ноён доо юу болсон бэ? Ийсэ энд Яа. Түүлийн хачирхалтай үхдэл олж илрүүллээ. Үхдэл гэнэ? Үгүй Жорж. Эхлээд үхдэл тагтан дээр байсан. Харин би тэрнийг шүүгээд хийчихсэн. Одоо үхдэл байхгүй. Сайн ноён чинь юу болоод явж ойлгосонгүй. Байж байгаа ноён доо. Би гарчхаа дахиад ороод ирнэ. Жорж ойлгохгүй. Жорж, хүлээж авах. Ерөөсөө би чамайг тэр үхдлийг өөр газар олж хараасай гэж хүсэж байна. Жишээ нь би нийгэмлэгүүдийн ордон дээр очиод хурал үг хэлнэ. Харин эсрэг намын нэрийг бичийн дарга гэртээ очиод унтах үед ойлгож байна уу? Ойлгож байна, ойлгож байна, ойлгож байна. Тэгэхээр энэ үхдэл байхгүй. Би тийш хийгээгүй. Би юу ч хараагүй. Чи бас юу ч хараагүй. Буудлын эрхлэгч юм асуух юм бол толгойдоо гэж хариул. Ойлгомжтой юм. Ойлгомжтой. Сайн байна. Сайн хүү Жорж, сайн байна. Өшөөгөөрэй ноён үйл. Би цалин нэмээрэй. Асуудалгүй. Би тийш орно шүү. Ямар ч хүн байхгүй. Үнэхээр Би тэнд хэлсэн шүү дээ. Байхгүй гэж чинь. Ноён үйл энэ хүн чинь хэн билээ? Аа. Энэ бол миний туслах Жорж. Жорж. Би тэрнийг сүүлийн үед ажиллаа гэж дараад тэр жоохон ядралтай байгаа. Тийм ээ Жорж? Аа. Тэгэхээр хадагтай. Танаас нэг гуйх байна л даа. Юу хүснэ бэ, бүгдийг биелүүлье. Та Жоржид өрөө гаргаад өгч. Асуудалгүй. Хамгийн гол нь бид хоёрын өрөө нэг тагтаар холбогдсон байх хэрэгтэй. Үгүй за ойлгомжтой. Тэгэлгүй яах вэ? Нэг тагт холбогдсон. Нэг тагт холбогдсон. Би тэр өрөөний чиглэлхүүрийг аваад ирье. Тэгээд бас таны хүүхэд. Юу гэлээ? Юу? Өөрчөөр ойлголоо, үнэхээр их ойлголоо. За. Ээ ноён. Сая энэ хадагтай буруу ойлгочихлоо. Жорж. Үнэхээр гайхалтай. Үнэхээр гайхалтай. Толгойд өгч хийх шээ. Арай үгүй байлтай ноён доо. Ариун нандин бүхний нэрийн өмнөөс үү? Би чамд. Таван одтой зочид буудлын өрөө. Үнэн үү? Аяндаа. Би эмнэлэг явах ёстой. Ээж маань эмнэлэгт байгаадаа пост ирж яг 9:30 гээд явчих юм. Би очихгүй бол болохгүй. Жорж, чи ээж рүүгээ залгаад хэлчих л дээ. Ээж чиний төлөө баярлах чи билүү? Болиоч тань аяндаа. Аль үс. Ээж маань намайг оройтол их санаа зовно. Би одоо явлаа. Одоо бол явлаа. Жорж, ээж чинь чиний төлөө маянжин санаа зовсон. Одоо тэнд засгийн газрын төлөө санаа зовох үлдэж дээ. Ээж 58 та. Ээж 58 та. Тэгэхээр чи яагаад засгийн газар гэж? Жорж, Жорж, Жорж минь ээ, Жорж. Хадагтай уур зэгтэн. Хадагтай уур зэгтэн. Та миний ташилтыг аваад ирсэн үү? Оо! Хадагтай уур зэгтэн. Тийм. Чи юу болоод байгааг ойлгож байна уу? Та ойлголоо. Та яаж амжуулав? Би юу ч амжуулж чадаагүй байна. Хэргийн гол нь энд биш. Одоо хамгийн гол нь хадагтай уур зэгтний даашинзыг авчих явдал. Та чинь хайчихсан юм. Зөөгчд байгаа. Зөөгч гэнэ. Чи бүр Жорж! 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 Хамар минь. Оо. Оо. Зүгээр үү? Тэгээд үхтэл байгаа юм уу үгүй юм уу? Байгаа Жорж. Байгаа. Та хэлэхдээ сая байхгүй гэж хэлсэн. Аа, би буудлын эрхлэгчид байхгүй гэж хэлсэн. Тэгэхээр миний буруу биш. Тэгэхээр Жорж. Ийм юм болсон. Нээрээ байгаа юм уу? Тийм юм болсон. Жорж. Туслалтай. Гуйж. За яах вэ? Туслая. Цалинг минь 3% нэмнэ. Болж. Одоо энэ үхтлийг чиний өрөөний тагтан дээр авчир. Иш, амш, иш. Одоо Жорж. Юу чи явж байна? Йоо. Гүжил, гүжил. Йоо, уршаа нэг, хойшоо хоёр. Уршаа нэг, хойшоо хоёр. Тэгэхээр зөөгч та миний даашинзыг аваад ирээч. Ямар дааш? Яагаад ийм ногоон ийм шар хийтэй. Ногоон шар хийтэй хаа байж байгаа. Ноёд би таны хүсэж байсан юмыг авчирлаа. Юу юм? Гоё юм шүү. Та Ямар ноён тоо. Та өөрөө л хүсэж байсан шүү дээ. Мантаа тай. Одоо. Биш ээ, надад айл. Надад айл. Аа, өмс. Тайлаач тий, тайлаач. Өмсөх юм уу тайлах юм уу ноён тоо? Тайлаад өмс. Үгүй. Аа яасан ноён тоо. Биш. Ховчлын өрөөд. Ай. Одоо яг яах юм бэ ноён тоо? Одоо Ай юу вэ? Хэдий би номер нэг эрхлэгч ч гэсэн бас арай ингэж болохгүй тайлбас. Танай хивс ямар гоё юм бэ? Нэг нэг ширхэг нь гайхалтай. Энэ өөрөө ингэж хэлэх үү? Аа за баярлалаа. Хөөе, за энэ юу вэ? Энэ бас хэн бэ? Аа, энэ бол Жоржийн ах Фред. Жорж Юу? Фред гэнэ. Фред Фред. Аа тийм ээ тийм манай ах. Тий. Хотын захад их ойрхон байдаг. Аа хотын захад их хол. Ойлголоо. Тэгээд энэ хүний бүлэг байдал зүгээр үстэй. Ээ! Йоо зүгээр. Зүгээр зүгээр. Зүгээр согтчихсон байгаа. Аа, хадагтай. Би ийм байдалтай согтуу машин аваараа явсан чадна. Тэглээж над чинь дөлий. Чанга. Тийм үү? За. Та гэртээ харьж чадах уу? Тэгвэл би танд өрөө гаргаж өгөх үү? Манай ах нэг юм яриад байдгүй л дээ. Угаасаа юм донгоо царай дуу. Ойлгомжтой. Тэгэхээр бүртгэл хийх хэрэгтэй байна. Би Чи бас хэн бэ юу? Би нөө. Хадагтай би. Хадагтай би. Юу? Юу? Тэгсэн ядаж. Жорж сүүл бүс өргөө олдсон. Харин тэр нь гэрлийн урдаа гэх өгöd ирсэн. Залуус та ямар юм биш үү дээ. Аа, би чи. За ойлгомжтой. Хайртай би. Ямар гоё юм бэ? Бүртгэл хэрэгтэй. Чи дахиад 1 2 3 4 5 5 дахь юм уу? Э, Гайхалтай Жорж. Үгүй ээ. Чиний тагтан дээр авчи. Цаас өргөөр. Жорж, яа. Жорж, Үгүй ээ. Одоо бүх юм дууссан. Та тэрний ах. Тэрнийг миний ах Фред гэж хэлчихсэн. Одоо бүх юм дууссан. Үгүй ах нар чи Жорж, чи яахгүй. Ээ ээ. Жорж, Юу? Маа, чи. Юу? Рони бэ! Ямар Рони? Тань шүү. Нөхөр! Рони бол маш хүнд гартай хүн. Жорж! Рони мөнгө авах. Би саллаа. Гэхдээ чи. Вау! Ноён үе. Яра. Жорж хадагтай чи. Ноён үе. Нуу. Чи тэрнийг авчлаа. Үгүй. Жорж авсан. Тийм ээ. Жорж, чи авсан шүү. Чи бүгд авсан. Хэрэглээ. Одоо би ядаж гараа угаагаад ирж болох уу? За тэгээд. Тайз шиг. Ингээд л театр болж байгаа юм. Цаашаа хоосон гарна, орон зай шууд л нуур харагдана. Ямар даа Маш дог гайхалтай. Гэхдээ орчин үеийн театрт. Шинэ урсгал, шинэ хэлбэр хэрэгтэй. Тийм биз дээ. Үгүй бол театр байгаа ч хэрэггүй. Тийм шүү. Театр байхгүй болж болохгүй л дээ. Өдрийн мэнд ноён сорин. Өдрийн мэнд. Ярьцгаа чи юу? Яг тийм. Бүхэр эзнийг байгаа биз? Бүгд байгаа. Одоо цаг өгч шүү, хурлаар. Хурдан бэлээд аваа. Константин Сергеевич. Энийг тань. Хүмүүс ирэлээ. Хурдлаарай хүүхдүүд. Хүмүүс ирэлээ. За би хойшоо очив. 1873 онд Доод яармаг дээр Ирина Николаевна мөн гайхалтай тоглож байсан шүү. Гайхамшигтай уран бүтээлч. Та дандаа өнгөрсөн баларсан юм ярьж байх юм. Аркадина. Ирина Николаевна, би танаас юм асууж болох уу? Хошин дүрийн жүжигчин Чайдан Павел Семенович хаав байдгийг та одоо мэдсэн болов уу? Би яаж мэдэх билээ дээ? Гайхамшигтай жүжигчин. Тэр шиг тийм мундаг жүжигчин доо миний мэдэхэд төрөөгүй. Авьяастай хүмүүс одоо цөөхөн байна. Тэр үнэн. Гэхдээ дунд зэргийн жүжигчид их өссөн байлээ шүү. Тантай би л санал нийлэхгүй. Гэхдээ хүний юмыг үзэмжээр нь дүнх нь чухал. Костя. Константин! А за. Миний хайртай хүү. Хүү минь жүжиг хэзээ эхлэх юм бэ? Удахгүй, удахгүй. Тун удахгүй. Хүү минь чи миний нүдийг сэтгэлийн гүн рүү чиглүүлтэл сэтгэл минь цустай яр шарханд эдгэцэн харагдлаа. Аврал алба. Тэгвэл та яах гэж нүгэл хилэнцэд хөдлөгдөж хар хэргийн ангалаас хайр сэтгэлийг хайх. Анхаараарай, анхаараарай. Даяа энэ шөнийн нуурын дээгүүр элэн хэсэгч эрт дээр үеийн эрхэм хүндэт сүг сүнснүүд ээ. Биднийг унтуулгатун. Тэгээд 2000 жилийн дараа бидний зүүдэнд юу болохыг үзүүлэгтүн. 2000 жилийн дараа юу ч үгүй болох юм байл. Тийм ээ. Тэгвэл тэр үгүй хоосныг бидэнд харуулгатун. За тэгээ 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 Бид нар энд унтацгааж бай. Хүмүүс ядуу хөтүү эвэрт буганууд уснаа амьдрагч дув дугуй загнаснууд далайн однууд, нэг үгээр хэлбэл хамаг амьтад хамаг амьтад гунигт нэгэн тойргийг гүйцээгээд мөчээ газар дэлхийг ганц амьд амьтныг тээхээ больсон түмэн зуун өнгөрч гагцхүү тэр хөөрхий төлбөө саран өөрийн дэвлүүг дэмий асаав. Нугад галуу шувуу гугналтан сэрэхээ больж хойс модыг найман цав дуугарахаа байжээ. Хоосон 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 байв. Энэ чинь нөгөө гутрын үзэлтнүүдийн жүжиг ба. Харин Би ганцаардмал. 100 жил ганцхан удаа ам нэхэхэд хэн ч намайг сонсохгүй. Ёстой гэрэл дунд тэд нар ч намайг тоохгүй. Тэгээд тэд нар ямар ч амьдралгүй, ямар ч лугшилгүй, зүгээр л нэг дэмий тэнүүч та нарын дотор амь амьдрал бий болчихвээ гэж та нар айх даа. Мөнхийн материйн эцэг ад чөтгөр чулууны дотор, усны дотор атом солилцоог явуулж та нар байнга л хувьсаж өөрчлөгдөнө. Харин тэр үед ганцхан сүнс л байнга хувиралдахгүй юм шиг. Гэхдээ энэ цаг хаажим аажмаар мянга мянган жилийн дараа бид нар дээр ирнэ. Газар дэлхий хумхын тоос болон хувирсан байна. Энэ аимшигтай биш үү гэж үү? Энэ бол аймшиг. Тэр хардаа тэр миний аймшигт ад чөтгөр мөн байна. Тэрний хүнд зан надад тодоос тод харагдаж байна. Хүхэр үнэлдэж байна. Ингэх ёстой мó? Тийм ээ. Энэ чинь харин сайн аргагүй. Тэгээд хаач. Евгений Сергеевич малгайгаа авч байна. Эмч маань мөнхийн материйг хүндлээд малгайгаа авчилтээ. Энэ хоосон дэлхийд чинь би Хөшгөө хаа. Хөшгөө хаа. Чи чи яаж вэ? Жүжиг дууссан, хөшгөө хаан. Та бүхэнд баярлалаа. Хөшгөө хаан. Жүжиг дууссан. Тийм ээ. Тоотой хэдхэн хүн жүжиг бичиж тоглож болно гэдгийг анзаарч мэдээгүй чинь. Намайг уучлаарай. Намайг үнэхээр уучлаарай. Энэ бол таны дархан эрхэнд халдаж байгаа явдал шүү дээ. Та бүхэнд маш их баярлалаа. Маш их баярлалаа. Гэхдээ за. Энэ одоо яачих юм бэ? Харин тий. Галина. Залуу шатсан хүнтэй ингэж харьцаж болохгүй шүү дээ. Би тэрнийг яасан? Энэ чинь өөрөө энэ тоглоом шүү гэсэн. Би тэгээд тэрний тоглоом шиг үзсэн. Үгүй гэхдээ л энэ чинь чамайг гэсэн дээр тэр шүү дээ. Хүй. Одоо болохоор нэг их том зохиол биччихсэн хүн юм шүү дээ. А? Тэр бидэнд яаж зохиол бичиж, яаж жүжиг тоглохыг заая гэж санаж, үргэлж хүний өөдөөс өмгөлцөөд, өргөлцөөд. Хүн ингэж байхаар яах юм бэ? Тийм биз дээ та минь ээ. Тийм шүү дээ тийм. Үнэхээр тэр бие таасан жал. Залуу хүүхэд урлагийн ертөнцөд цорцоо хийж байна. Шин цоо шин. Ямар? Үгүй ээ. Миний хар бол дэмий чалчсан юм байна. Үгүй гэхдээ хүн болгон л өөрийнхөө хүсснээр бас чаддгаараа л бичдэг шүү дээ. Тийм биз дээ? Үнэн ээ. Тийм шүү дээ. За яг уу. Тэр өөрийнхөө хүсснээр, өөрийнхөө чаддгаар бичиж болно. Ганцхан намайг л тайван байлгаад өгөх хэрэгтэй байна. Тайвшраа та. Юпитер чи уурлаж байж. Би Юпитер биш. Би эмэгтэй хүн. Би уурлаагүй. Би зүгээр л залуу хүн. Цагаа ийм юманд дэмий үрж байгаад санаа маш их зовсон юм. Би тэрний гомдоохыг үнэхээр хүсээгүй юм шүү. Тийм шүү дээ тийм тийм. Ер нь бол нэш шүү дээ. Сүнсийг материас салгах. Эш үүрдээс хэнд ч байх учиргүй. Сүнс гэдэг чинь атомуудын нэгдэл байж магадгүй. Гол нь багш бидний тухай нэг жүжиг бичээд тайзнаа тоглуулбал юун ч сайхан. Таны хэлдэг зөв өө. Хэцүүхэн л амьдарч байна шүү дээ. Гэхдээ ноёдоо одоо жүжигийн тухай, материйн тухай ярихаа больё. Ноёдоо гадаа ямар сайхан байна. Тэд дуулж байна. Тийм шүү. Та тэрэг дээр дуулцгааж байна. 15 жилийн өмнө энэ 6 газрын эзэмшлийн газарт буундаа хагнаад буцаагаад тэр үед дурлалын бурхан нь энэ хүн байсан юм. Эмч Евгений Сергеевич тэр үед бол сайхан залуу байсан даа. Дурлаад л уу? Яг одоо ч хэсэн сайхан залуу байгаа юм дээ. Тэр үед бүр дурлахын аргагүй сайхан, маш сайхан залуу байсан. Би бүр чихлээ. Би яах гэж хүүгээ гомдоов? Костя, Константин, Хаттай. Би яагаад өнөөдөр их хүн тэгэж гомдов. Константин Сергеевич, Константин. Та тайвшрал та. Жүжиг үргэлжлэхгүй надalтай. Браво, браво. Бид үнэхээр багахан суулаа шүү. Та ийм үзэсгэлэнтэй, ийм сайхан царайтай, ийм байж хөдөөний тосгонд суудаг нь жаахан эвгүй юм. Тийм штэ хөдөөний. Та сонсч байна уу? Та тайзан дээр байх ёстой. Тийм шүү. Харин Тэр миний мөрөөдөл. Хөш. Тийм үү? Гэхдээ хэзээ ч биелэхгүй. Хэн мэдлээ. Би танд танилцуулъя. Би танд танилцуулъя. Борис Алексеевич. Баяртай байна. Би таны зохиолыг дандаа уншдаг. Тийм. Чи битгий ингэж тэр өөрөө чамаас иччихлээ. Яана. Энэ үнэндээ хачин жүжиг байгаа биз дээ, тийм ээ? Хачин жүжиг. Би юу ч ойлгосонгүй л дээ. Гэхдээ та үнэхээр сэтгэлээсээ тоглож байлаа. Бас тайзны чимэглэл ч гоё байлаа. Энэ оронд загас элбэг байдаг. Тийм ээ. Загас элбэг байдаг. Би л хувьдаа гэхэд нуурын эрэг дээр завтайгаар нар жаргахыг үзэх дуртай. Миний хувьд л жаргал юм уу? Үнэхээр биш гэж. Тийм гэж үү? Миний хувьд уран бүтээлийн жаргал амссан хүмүүст өөр бусад жаргал тийм юу ч биш гэж боддог. Та битгий тэгж яар. Энэ маань магтуулахаараа жаахан мангуу болчих. За, би явъя даа. Баяртай минь хонгор бид нар чамайг явуулахгүй. Жаахан байж байгаад явах та. Аав маань намайг хүлээж байгаа. Би яасан хац явуул бэ? Яа. Та үлдчих л дээ тэхүү. Ядаж ганц цаг ч болтугай. Николаевич, би явахгүй болохгүй. Та намайг явуулаад өгөөч дээ. Би явах хэрэгтэй. Баяртай. Одоо минь би Жоохон байж байгаа явуул даа. Хонгор минь сайн яваарай. Эвидэ. Хязгаараач наяа. Гадаа бороо ороод миний хөл өвдөд байна. Явахгүй бол болохгүй. Тийш мө азгүй би за явцгаая. Явъя хайртай. Хямраа яв. Нохойгоо сул тавиад өгөөч. Гуйж бай. Би унтаж чадахгүй. Болохгүй, болохгүй. Хулгайч нар бэнг минь учирч мэднэ. Тэнд бас би гүз будаануудаа хадгалдаг юм шүү дээ. Баяртай аа Тэр хямраа юу? Сүмийн дуу ч хэдий хүрээний цалин авдаггүй дээ. А миний мэдэхийн нэг 2.2.5. Би мэдэхгүй. Магадгүй би солиорсон гэж бол. Гэхдээ саяны жүжгийг үзэхэд надад маш сонирхолтой санагдлаа. Тэр охины жүжиглэл, дээрээс нь тэр улаан нүд гараад ирэхэд би бүр догдлоод гар минь хүртэл чичирч байсан шүү. Ямар ч би зохиолчтой тааралдвал ямар нэгэн тааламжтай үг хэлэх хэрэгтэй юм.